Эрмэг хүлэг мормин хазаар даран хатирхад эгшиг татах амгай зуузайн гам билээ. Элчи гэрэл өртөөсөн аваргих алхаа эрчмийн баганд бэхэлсэн зузаан утас гам билээ. Их сайхан орныхоо дархан хөлийн харуул эрд цэргийн зэвсэг эмтэршгүй элдэн гам билээ. Эрхэм алдрам бадруулсан өнөр өөдрөг түмэн эрэлхэг Монгол ардын эвэн гам билээ. Уран хазаарын амгайнган урсгал гэрлийн утсанган эрд цэргийн зэвсгэнган эрхэт ардын эвэн ган миний хорн ган эрднэм билээ. Эх орондоо төмөрлөгийн салбарыг хөгжүүлнэ гэсэн зорилго нь өнөөгийн болд төмөр 90 гол компанийг бий болгожээ. 1300 гаруй монгол залуусын рун дээрээс болд төмөр 90 голоор агуулсан бүтээн байгуулалтууд өндийн босч байна. Төмрийн хөдрийн уурхай, зам, цахилгаан дамжуулах шугам, мэдээлэл холбоо гэд зөвхөн компани төдийгүй орон нутаг, улс орны хөгжил дэвшилд түлхэц өгсөн том төсөл бүтээн байгуулалтууд болд төмөр 90 голынх. Их улсад ханцуу шамлсан 14 жилийн зүтгэл энэ компанийг Монгол улсын шилдэг аж ахуйн нэг болгожээ. Төрлөх нутагта иргэд ажилтай, орлоготой, сэтгэл хангалуун амьдрал тэндээс эх орны хөгжил ундрах учиртай. Энэ Сэлэнг аймгийн нутаг дэвсгэрт ерөө шаамар сумдыг дамжсан Баянгол уурхай, Баянголын төмөр зам гэсэн юм хоёр үндсэн байгууллага ажиллаж байгаа. Үүнд нийтдээ 1198 ажилтан ажиллаж байгаагийн 922 нь Баянголын уурхайд, 276 нь Баянголын төмөр замд ажиллаж байгаа. Хамгийн олон хүн ажиллаж байгаа аймаг бол Сэлэнг аймаг байдаг. Сэлэнг аймгаас нийтдээ 769 хүн энэ Баянголын уурхай, Баянголын төмөр замд ажиллаж байгаа. Олон хүнтэй хамарсан аймагуудыг нэрлэх юм бол Барханаас 213 хүн, Улаанбаатараас 198 хүн, Дорноговоос 41 хүн гээд ийм тоотой хүмүүс ажиллаж байгаа. Бусад аймагуудаас бол 1, 2, 10-ын дотор ийм иргэд ажилладаг байгаа. 250-60 хүн байгаа ажиллаж байгаа. Тэ ерөөсөөс 90 бугантаас нийлээд энэ 2018 он гараад бас 10 хүн нэгж ажилд орсон байж байгаа. Ер нь бол цаашдаа бас компанид хэлцэхэрэлцэх бол орон нутгаас бас төлхөө ажлын байрыг өшөө нэмэгдүүлэх, өшөө орон нутгийн ард иргэдэг бас мэрэгшүүлж тухайн гарах ажлын байран дээр авах юм ажлуудыг бас хийж гүйцэтгэнэ гэж бас энэ бас гэрээнд тусгах хэрэгтэй бас асуудал нэг байж байгаа. Одоо намайг ирэхэд энэ 90 сан бол бас л улсууд нь бол нэг тийм амжиргаа нь бол нэг тийм сангуул багш харагддаг гэсэн. Одоо тэгэл би анх 8 онд тээвэрт явсан байхад бол тэгэл энэ өрөөгийнхэн бол одоо ихэнх нь энд ажилладаг болохоор ер нь одоо ингээл 10 хэдэн жилийн дараа эргэж харахад бол өрөөгийнхэн бол мэдээж амьдрал нь бол илт дээшилсэн мэдэгдэж л байна л да. Өрөөгийнхэн голцоо одоо манай энэ уурхаагаар одоо ажиллаж байгаа болохоор. За Болтомор 90 гол компани маань одоо маш олон ажлын байрыг үүсгэдэг. За манай сумын залуучуудаас тус компани уурхайн салбарт, төмөр замын салбарт бас цөөнгөө залуучууд ажилладаг. Цаашдаа бид бүхэн хамт ажиллагаагаа өргөжүүлж илүү олон ард иргэдийг энэ чиглэлээр мэрэгшүүлэн ажлын байраар хангаж хамтран ажиллах ийм одоо сонирхолтой бас хоёр талаас хөвлөмжшүүлж хамтран ажиллаж чаддаг. Баянгол төмөр зам нь Монгол улсын төмөр замын салбарт сүүлийн 40 жилд шинээр баригдсан хувийн хөвшил өөрийн хөрөнгөөр байгуулсан гэд анхныг ихэд тодтол олонтой. 2008 оны засгийн газрын 144-р тогтоолоор олгосон зөвшөөрлийн дагуу болд төмөр 90 гол компани уул уурхайн зориулалттай хүнд даацын төмөр замыг 2 жилийн хугацаанд барьж байгуулсан юм. Сэлэнг аймгийн Шаамар, Жавхланд, Ерөө сумлыг дамжин
83.7 км үргэлжлэх төмөр замаар тус бүс нутаг дахь төмрийн хөдрийн бусад уур хайнуудын бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд нийлүүлэхээр тээвэрлэж байна. Ирэх цагийн ирээдүйд Монгол улсын төрийн бодлогод дархан сэлэнгийн бүс нутгийг төмөрлөгийн аж үйлдвэрлэлийн төв болгон хөгжүүлэхэд Баянгол төмөр зам нь суурилах учиртай. Үндсэндээ бол манай мод төмөр ерөө гол компани маань төмөр зам гэдэг тийм шинэ айл бий болж ингээ Баянголын төмөр зам гэдэг нэршлээд ингээ төмөр замын мэрэгчлэнгүүд инженер техникийн ажилчдыг одоо ингээ шинээр ажлын байр бий болгож ажилчдаа авсаа. Одоо бид нар 100 гаруй км төмөр замдаа 280-аад ажилтнтай ажиллаж байна. Ингээ үндсэн 2 өртөө, дундын нэг зөрлөгтөө, ингээ цагаан алга өртөө, дулгуур өртөө, ерөө сумын орчинд байдаг 50 зөрлөг. Тэгээд одоо төгсгөлийн мөн өртөө хандгаат 80% дулаан тусган шаамран иргэд энд ажилладаг. Энэ ард иргэдийг бол бид нар авч ажиллуулахдаа бол төмөр замын мэргэжилгүй улсуудыг бид нар мэрэгшүүлж одоо ингээд тогтвортой тогтмол ажлын байртай бол ингээ хүмүүс маань ажиллаж амьдарч байна. Төмөр зам тавигдаж явагддаг эхлснээс хойш манай хүмүүсийн ихэнх нь ер нь нэг айлаас нэг хүн бараг л байгаа ах шүү бараг. Тохирсон мэрэгжил эзэмшүүлээд тэрийг тогтвор сургалттай ажиллуулна гэдэг бол манай байгууллагын гол зорилт болсоор ирсэн. За бид нар яаж мэрэгчлээ боловсон хүчийг ажиллуулах юм бэ? Эхлээд бол анх байгуулагдахад бол орон нутгаас ажилтаа авахд мэрэгжилгүй ажилтнууд зөндөө орсон манад. За эднэрийгээ бид нар бэлтгэж авсан өөрсдөө. Одоо өөрөө хүнд даацын өөрөө болгогч машиныг л одоо барьж сурахаас эхлээл манай орон нутгийн ажилтнууд энд бол хамрагдаад явсан. Одоо манай урахад ажиллаж байгаа, манай төмөр замд ажиллаж байгаа хүмүүс бүгд л мэрэгжилтэй болж ингэж ажиллаж байна. За би Сэлэг аймгийн онгоо хөхөд Сэлэг аймагт төрсөн. Дулаан тосгоноос эхнэр хөхтөд болоод Дулаан тосгонд ач холбогдолтын хэсэгт 2006 оны 10 сард ажилд ороод БТЕГ компанида 2 жил 3 жил ажиллаж байгаад сургалтын явгаар 50% хөнгөлөлтөй төмөр замын сургууль сураад төмөр замын сургууль маань уг вагон хүчний курс 35 хоногийн курс төгссөн. Тэгээд уг компанид одоо вагон хүчний мэрэгчлэр ажиллаж байна. 12 оны 7 сард орсон. Ихтэй сургуулиудад сурч байгаа орон нутгийн хүүхдүүдийн сургалтын төлбөрийг одоо төлж ивент итгэх байдлаар бид нар боловсон хүчнээ бэлтгэж авсан. Мөн өөрийнхөө байгууллага төдийгүй орон нутагт шаардлагатай хэрэгцээтэй багш боловсон хүчнүүдийг бэлтгэх талаар ч гэсэн бид нар зөндөө олон арга хэмжээ авч ирсэн. За 2007 оноос 2014 онууд бол оны хугацаанд бол ерөө шаамар жавхлан сумдын оюутнуудад бол сургалтын төлбөр сургалтын зардалд бол 97.6 сая төгрөгийг зарцуулсан байна. Сургалтын зардлыг ингээд төлсөн хүүхдүүд маань төгсөөд өнөөдөр манай байгууллагад 10 гаруй хүүхд ажиллаж байгаа. Манай шинэ боловсон хүчнүүд бидний сургасан хүмүүс. Цаашдаа бид нар ямар бодлого баримталж ийн гэхээр мэрэгчлээ боловсон хүчнүүдээ одоо орон нутгаас авахын тулд орон нутгийн засаг захиргааны байгууллага ард түмэн өөрснөө бас мэрэгжил боловсрол эзэмших хэрэгтэй байна. Одоо цаашд тавьж байгаа шаардлага бол мэрэгчлээ болоод ир бид нар эндээ дадлагжуулаад авъя. За дээр нь өөрийнхөө ажилтнуудын хүүхдүүдийг удам дагсан уурхайчин болгох, удам дагсан төмөр замчин болгох ийм бодлогыг баримталж бас дадлаг сургуулийн төгсгөөд бас ажилд авч байгаа. Ерөөгийн модон заводын модыг голоор урсгаж Монгол улсын барилгын аж үйлдвэрлэлийг хангах зорилготойгоор 1958 онд Дулаанхан тосгоныг байгуулсан түүхтэй. Цаг хугацааг улиран сөхөөс 1961 оны 1-р сарын 9-ний өдрийн ардын хурлын тэргүүлэгчдийн 7 дугаар тогтоолоор төр захиргааны Дулаанхан хороо анх үүсч 1992 онд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулиар Дулаанхан тосгон болгож өөрчилснөөс хойш өнөө хүрсэн нь энэ. За модны үйлдвэр болохоор 1998 оноос хойш гадаад руу мод экспортлохыг хоригдсноор Дулааны модны үйлдвэр бол ерөнхийдөө үйл ажиллагаанд зогссон. Тэгээд 2001 оноос хойш модон материал гаргахыг болон дотооддоо үйлдвэрлэлийг хязгаарлаж өгснөөр Дулаан тосгоны иргэдийн амжиргаа бол маш их дороотж эхэлсэн 2006-7 оны хүртэл. Нийт хүн амынх нь бараг 30-40% нь гадагшаа нүүж ер нь Дулаан тосгонд төр төсвийн байгууллагын хэдэн ажилчид мал дагсан эдэн ахмад наснууд иргэд ийм л
байдалтайгаар ер нь бол дулааны ирээдүй бол нэлээд бүрхэг болж эхэлсэн байгаа. Яг миний үетэй ижилхэн бас нэг хот хүрээ газар явсан. Тэгээ бас яг нөгөө хөгшчүүд жоохон амьдрал жоохон тиймэрхүү тэгээ яг явж чадахгүй хүмүүс нь бол үлдсэн. Тэгэл яг миний үеийнхэн бол явсан шүү дээ, хөгш ухта бас гайвах шиг сургууль соёлд оруулж ийний тэрийг явсан. Энэтэй холбогдуулаад одоо энэ бол төмөр өрөөгөл хувьцаат компани үүсч энэ дулаан тасгнаар төмөр зам тавигдсанаар дулааны иргэдийн амжиргаа дээшилж сэлжин сурч хөдөлгөөн бол нэлээ ихсэж ирсэн. Ингэснээр бол иргэдийн амжиргаач дээшилсэн худалдан авах чадвар эднэр бол дээшилж ирснээр бол иргэд бол энд эргээд суурьчих хандлага нь нэлээ ихсэж ирсэн юм. Энд нэг ээж аав энэ чинь энд малтаа байсан болох тэр хэлж байгаа юм чи одоо энд чи ийм байгууллага ингээд гарч байна. Ерөөсөө нутаг орноо зорио хүрээ тэр шиг эндээ ажиллая. Тий? Тэгэл наашаа ирсэн тий. Тогоочхон үнэлгийг үзүүлээд би хуучин бас 4 зам дээр ажиллаж байсан. Одоо ингээд хотод байжгаад буцаад хүрээдэрлээ. Ингээд энэ тийм тосгон тийм үйл ажиллагаа явагдаж байгаа юм байна. Тийм бүтээн байгуулалт явагдаж байгаа юм байна. Тэгээд энд тогоочхон оронтой байна уу гэх анх хурж ирсэн. Тэгээд ингээл ажилдаа ороод буцаад иж хахад бас ингээл хүмүүс буцаад ирээд ирж байгаа юм чи. Би одоо энэ Сэлэнг нутгийн ёстой уугуул хөөхт. Тэгээ одоо энд 61 онд энд төрж өссөж ийнэ. Тэрнээс хойш одоо тэгэл ерөөсөө энэ нутагтал байж ин та. Нилээ агц дээшилсэн л дээ. Би бол одоо авдаг цалин маань бас болцоотны хангалттай бас өөрт хүрж ийн. Тэгээ миний гэр бүл хүртэл энд ажиллаж байсан болохоор хоёулаа ажиллаж байсан болохоор бас амьдралд бол ер нь цалин мөнгө маань бол хангалттай хүрэлцээтэй л. Би чи энэ компанид ажиллаад охиныхоо дээд сургууль төгсгөөд тэгээ Япон явуулсан, сурч байгаа. Одоо Японд сурч байгаа тийм. Хүү маань одоо бас л энд юу яасан, энэ сургуулаа төгссөн сүүлд энд ирээд 2000 оноос хойш хурж ирээд тэгээд Тэмсд яваад тэгээ одоо Хамбогдод оюутлагад ажиллаж байгаа. Уг компанид ажилд орсноос хойш тэгэл ер нь бид хоёрын амьдрал тийм бас нэг орох оронтой, унаг унаатай, хүүхдүүдтэй ярих зүйлтэй, бахарх уустай их л тохиолдол их л байна. Засгийн газрын жоох хүчээр шагнуулж илаа. Манай дулааны тосгоны ард иргэдийн амьдрал бас арай ондоолсон. Төмөр зэрэгцээ ажиллаж байгаа манай нэг компани төлөвлөж байна, богоо үзчихэрж байна. Тэгээд ер нь хүний амьдрал гэдэг чинь бас нэг ажилтай төрөлтэй байх чинь идэх хоолтой, өвчин зовлонгүй эрүүл байна гэдэг чинь бас хад жаргалтай байдаг. 2009 онд Монголын томоохон уурхай болох Баянгол уурхайдаа би аж ахуйн хэсэгт үйлчлэгч, хийм цэвэрлэгээнд угаагч 2013 оноос би дотоод хяналтын ажилтнаар одоо хүртэл ажиллаж байна. Гэр бүлээрээ ажилтгаа энэ уурхайдаа. Энэ уурхайд ирэхээс өмнө би нөхөртөөгөө хуваараа хоёлоо ажил эрхэлдэг байсан. Алтанд явах, самарнд явах. Тэгээд энэ уурхайд орсноор одоо доктор шууршилтай өдөр тутмын цалин хөлстэй болохоор амьдралын баталгаа маань ямар ч байсан өндөр болоод 2 хүүхдээ ямар ч гэсэн ихтэй сургууль төгсгсөн. Хүү маань бас энэ уурхайдаа бас автовазад засвартнаар ажиллаж байгаад хань ижилтэй болоод ямар ч гэсэн гэртээ одоо сууж байгаа. За тэгээ энэ уурхайг одоо би нэг хэдхэн цагаан байшинтай л энэ конторыг дөнгөж барьж ил байсандаа намайг орж яхад бол суурийн тавил тэгэл одоо тэрнээс хойш энэ уурхай болоод одоо бүтээн байгуулалт бол үнэхээр их боллоо. Тэгэхээр бид нар чинь өглөө уулзсан орой айтас буун ер нь тэгээд нэг гоё инээдхөөр баяр баясгалантай л явдаг шүү дээ. Ажилчдын хаан одоо энэ нийгмийн тал тэгэл гэр бүл бүрний бүх талаар нь энэ уурхай бол ер нь тэгээ дэмжиж ажилдаг. Тэгэл одоо энд бол одоо тэгэл бүхэл хэрэгцээ нь байна шүү дээ. Одоо ажилласаа тараад ирсэн ч гэсэн чинь хоолндоо орчоод усандаа ороод тэгэл амарцгаа бол зурагтаа үзэл тэгэл бүхэл юм л энд байна л та. Богоо зүгээрээ чинь цалин мөнгө нэмэгдээд ямар байна бас 12 жилийн өмнөх юм одооны өмнөх юм шал ондоо болсон. Эхнэр хүүхд эрүүлэн ад жаргалтай болохоор бас өглөө ажилласаа богоод гэрлүү хайхад бас нэг гоё өөр энергийн жондоо баяр баясгалантай сайхан л явдаг шүү дээ. Энэ одоо ажилчдын цаанууд одоо мэдээж гэр бүл аав ээж ах トゥ үр хүүхэд ингээд бүгд одоо ингээд ажил амьдрал сургууль цэцэрлэг бүх юмд хамрагдах амьдралын бүх одоо боломж болцоог бол авч өгч
байгаадаа бид нар бас баяртай байдаг. Өдөө нутгийн буйдхан ах үед орчин цагийн хөгжлийг ойртуулах хүндхэн ачааг үүрчива үндэсний компаниудын нэг болд төмөр ерөө гол юм. Нийгмийн хариуцлагын хүрээнд тус компани Салинг нутгийн хөгжилд хувь нэмэр оруулахдаа нүдэнд харагдах, гарт баригдах их бүтээн байгуулалтын зам мөртэй. За үйл ажиллагаа эхэлсэн цагаас бол Салинг аймаг болон Салинг аймгийн Ерөө, Шаамар, Жавхланд сумдуудтай бол нэгт холбоотойгоор ажиллаж ирсэн. За 2007 оноос 17 оны хугацаанд бол гэрээ хэлцээр болон Ерөө, Баянгол сангаар дамжуулан нийт 4 тэрбум 756 сая төгрөгийн хандив тусламжийг үзүүлсэн байдаг. Нийтийн зориултаар биеийн тамирын спортыг хөгжүүлэх зорилгоор 120 сая төгрөгийн спорт залыг барьж өгсөн. Энэ нь болохоор аймгийн хэмжээний болон бүсийн арга хэмжээ зохион байгуулахад маш том төлөв зөвж байгаа юм том бүтээн байгуулалтыг баярлсан, талархсан олон удаа асуудлуудыг ярьж идэг. За тухайлах юм бол Болтмор Ерөө гол компани маань энэ их бүтээн байгуулалтынхаа үед манай сум орон нутагт төв одоо зам одоо хатуу уучлалтай болгоход 700 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн юм байна. За мөн одоо Шаамар сумтайгаа за дулаахан тосгонтойгоо гэрээтэй одоо ажиллаж тэр гэрээнийхээ дагуу жил бүр одоо сум орон нутагта 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж исэн юм байна. За мөн одоо ерөнхий боловсролынхаа сургууль руу за бас мөнгөний тусламж 5 сая төгрөгийн одоо хандивч гэдэг юм уу. За мөн одоо түншлэн сургуулийн хүүхдүүдийн одоо үндэсний хөгжимтэй болгох. За үндэсний одоо урлаг уран сайхны хувцастай болгохч гэдэг юм уу. Олон одоо ажлуудыг бас хийж исэн юм байна. За манай одоо эрүүл мэндийн төвд гэхэд шинэ одоо эрүүл мэндийн төвтэй болсон байгаа. За тэр төвийг маань одоо барьж байгуулахад 200 сая төгрөгийн одоо хөрөнгийг хандуулж исэн юм байна. За мөн одоо 3 жил дараалан ахмадуудыг маань одоо утаагүй мөнгөнд аялуулж исэн юм байна. За мөн одоо сум орон нутгийн одоо 5 хүртэлх одоо хүүхдийг жил бүр сургалтын төлбөрийг дааж исэн. 10 жил одоо бид нар манай компани бол дулаан тосгоны одоо тодорхой одоо албан газрын хүрээл байхгүй. Тэрний үг бол одоо мод бэлдэх бааз дээр ажиллаж байсан улсуудад хаяг харьяалагт албан газар байхгүй. Тэр ахмадууд бол бид нар жил болгон ахмадын баяраар хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг. Монголын үндэсний уламжлалт цагаан сараар бол сумын одоо 150 ахмадыг тэрд бүхэлд нь одоо хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг. Жил болгон. Төрийн албан хаагчдын байрыг мөн барьж өгч ирсэн юм сайхан уламжлалтай. Өнөөдөр энэ төр төсвийн байгууллагад ажиллаж байгаа нийт 14 албан хаагч энд ирээд одоо байрг өгөж суух тийм үгүй болсон байна. Яг л энэ төр төсвийн байгууллагуудыг залуу боловсон хүчин ирээд орон нутагт ажиллахад ямар ч байсан ажлын байраар хангахтаас гадна өөрөө тухтай суух юм орон сууцаар хангаж өгсөн ийм сайхан ажлуудыг иргэд рүүгээ зориулсан ажлуудыг хийж яваад нь бас юм баяртай байдаг юм аа. 2015 онд Буган тосгоны инженер зураг төсөлд 108 сая төгрөг, Баянгол сангаар дамжуулан Бугантын цэвэр бохор усны шугам засварт 136 сая төгрөг, 2016 онд инженерийн зураг төсөлд 72 сая төгрөг. Намайг энд ажиллаж байх үед бол төмөр өрөө гэдэг голоос орон нутагт 100 сая хөрөнгө оруулалтыг цэвэр бохор усан дээр одоо асуудлыг шийдсэн юм. Энэ асуудлыг шийдэхээс өмнө бол манай ариутгах татваргын одоо хүлээн авах сангийн моторууд нь шатчихсан, худагнууд нь үнэндээ нурччихсан, устчихсан ийм байдалтай. Энэ тосгоны төвөөр нь ус нь бохир нь ингээд орон сууцнуудын бохир нь гараад явцдаг ийм байдалтай байсан. Болд өрөө компаниар шийдвэрлэхийн тулд бид анх одоо иргэдийн худлын тэргүүлэгчид, төлөөлөгчд бид нар одоо болд өрөө компани бүр Улаанбаатарт байдаг офис дээр нь бид нар очиж уг асуудлыг шийдэж өгөөч ийм юм байна гэдэг дээр би өөрөө тэргүүлэгч байсан болохоор бас цуг явж очоод уулзаад энэ байдлуудыг шийдүүлсэн юм аа. Худаг гүний 2 ноцоос бохирын ариутгах татваргын татах бүх тэр 37 кВт-ийн 2 мотор ноцоосуудыг бүгд сольж тавиад үйл ажиллагаа бол одоо ерөнхийдөө явж эхэлсэн. Байрнуудын доодох
бохир усны хоолой хуучин байсан төмөр хоолоонуудыг орчин үеийн пластик хоолоогоор солиод дараа жилийн хавар нь дахны нэг компаниар шууд хийлгэж гүйцэтгэхэд комисс төлөөлөгч өгсөө. Энэ хөрөнгө оруулалт нь ийм учиртай хөрөнгө оруулалт учраас тэгээд тус компани өгсөн хөрөнгө оруулалт нь ерөнхийдөө бүх үйл ажиллагаанууд нь хийгдэж тосгоны энэ гадуур урсж байсан энэ тосгоныхаа төвөөр урсж байсан аимшигын цэвэр бохир уснууд нь бол жигдэрч даран шаанд орж жигд татагдж явж байсан үйл ажиллагаа нь жигдэрсэн юм аа. Болтөмөр ерөөгөл компани Баянгол уурхай үйл ажиллагаагаа эхэлсэн цагаас эхлэн Сэлэнг аймгийн Ерөө сумын хөгжилд бүтээлч хувь нэмрээ оруулсан хөрөнгө оруулалтыг хийж ирсэн юм. Компани санаачлагаар байгуулсан Ерөө Баянгол сангаар дамжуулан хөрөнгө оруулалт хийгддэг. Энэ суманд 1.3 км хатуу хүчилтэй зам, 2.1 км газарт хайрган хүчилтэй сайжруулсан зам тавьсан нь тус компанийн орон нутагт хийсэн бодит бүтээн байгуулалтын нэгэн хэсэг. Би Ерөө сумын сударгын үргэлж ажлыг авсан цагаас хойш 2017 онд 59 сая төгрөгөөр Ерөө сумын төвийн доторх зам засварлах ажлыг хийж гүйцэтгсэн. 2016 онд Ерөө суманд 70 хүүхдийн цэцэрлэг бүх тоноглох хөрөмжтөө байгуулж өгсөн байж байгаа. Одоо 2018 онд бол бас өмнө нь одоо яаж ажиллаж ирсэн тэр юм маягаар нийгмийн өмгөөллийн хариуцлагын гэрээний дагуу бас гэрээ эзлэх хийх эхний шатны ажилд ороод явж байгаа. Нэгтлэл нь бол одоо Ерөө бугантыг оловсон шорон замыг одоо засаж сайжруулах засварлах ажиллагаанд одоо 150 сая төгрөг одоо төлөвлөд хийгээ байж байгаа. Үүнийг одоо өнгөрсөн 7 хоногт аймгийн засаг дарга олон одоо энийг Болтөмөр компанийн захирал удирдлагуудтай уулзаж бас энэ асуудлыг шийдээд явж байгаа. Тэгээ энэ жилдээ бас дөрвөөр тогтохгүй бас энэ Ерөө суманд нийгмийн хүлээх хариуцлагын гэрээнийхээ дагуу мөнгөнд тусламж болон бүтээн байгуулалтын одоо ажлуудыг хийж гүйцэтгэхээр гэрээндээ одоо тусгаад явж байгаа. За нийгмийн хариуцлагын хүрээнд Болтөмөр Ерөөгөл компани маань орон нутгийнхаа байгууллагуудтай бас сайхан хамтарч ажиллаж чаддаг. За зөвхөн одоо миний ажиллаж авах хугацаанд төдөөгүй өмнөх одоо 10 жилийн хугацаанд засаг дарга хийж ирсэн хүмүүстэй болон чухлын сумын маань ард иргэдтэй байгууллагуудтай маш олон зүйл дээр хамтарч ажилласан байдаг. Жишээлбэл социализмын үед одоо баригдаад сүүлд нь одоо нэлээд балгас болцсон байсан энэ усмлуудын суурийг одоо зөөх өсөр том ажил тус компани өөрийн тоног төхөөрөмж техникээ гаргаж одоо тусалж байсан байдаг. За мөн өнгөрсөн жил сумын түүхт 40 жилийн хойдор хамгийн түрүүнд хандад тусалцаагаа үзүүлж сумаануудыг дэмжиж ажилласан байдаг. Болтөмөр Ерөөгөл компани энэ том бүтээн байгуулалт энэ том улирхан компани Сэлэнг нутагт ажилласнараа манай нутагт бас үйл ажиллагаагаа явуулдгаараа төрийн байгууллага энэ нутгийн ард иргэдийг дэмжиж ажилладаг, талархаж явдаг. Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлэг нь өнөөдөр үндсэн 12 туслах 6 нэгжтэйгээр нийт 180 мянга гаруй хүнд эрүүл мэндийн 2 дугаар зэрэглэлийн тусламж үзүүлж байна. Тэгэхээр зэргийн томографи аппарат гэдэг манад яагаад чухал юм гэхээр гэмтэл ослын үед онш тодруулах шаардлагатай мөн харуултын үеийн тусламж үйлчлэхэд бол маш нэн шаардлагатай юм. Онцлогооны аппарат юм байна. Хэрвээ энэ байхгүйгаас одоо бид одоо яадаг вөхөр хүнд гэмтэл ялангуяа тархины гэмтлийг онцлог төвшин байна байхгүй учраас Дархан уулын аймаг руу юм эсвэл Улаанбаатар руу өчтнө илгээдэг. Манайх чинь үндсэндээ 2 нэгдсэн эмнэлэгтэй шүү дээ. Эндээ бол манайх аймгийн нэгдсэн эмнэлэг Мандал сум бас 27 орчим мянган хүн хамтдаа тэнд бас нэг 170-80 ор бүхий эмнэлэг байж идэг. Тэгээд хоёрыг нийлүүлэх боломж байна гэдэг ингээд ярингуут нь бүхэл бүтэн 108 мянган хүний эрүүл мэндийн төлөө хөрөнгө оруулах шаардлага байна гэдгийг үднэс хүсэл тавьж Болтөмөр Ерөөгөл компанийн хүсэлтийг хүлээж авч манайд хөрөнгө оруулалт хийснээр өнөөдрийн байдлаар бид яг энэ томографи аппаратын хамгийн одоо сүүлийн үеийн 128 цэцлэгтэй ийм аппаратуудыг авчираад болгоцсон байж байна. Гагцгүй энэ аппарат маань бас өөрөө туяаны шаардлага өндөр түвшинд өөрөө байрны шаардлагадаг учраас бид байраа зассан одоо дараагийн хамгаалтуудын ажлыг бас захиалгыг хүлээгдэж байгаа. Тэгээд удахгүй суурлагдах юм бол бид нар ерөнхийдөө тооцож байгаа 6 сарын 1-нд суурлагдаад одоо мэргэжлийн хяналтын зөвшөөрөл гарчих юм бол
энэ бүх онцлогоо шинжилгээг иргэдийн Улаанбаатар хувьд тусгалыг зогсоох. Дээрээс нь одоо төгсөөд ирсэн эмчнэр маань бэлэн байж байгаа учраас дараагийн эмчилгээний асуудлыг хурдан шийдвэрлэх, ингэснээр хүмүүсийн амь нас эрүүл мэндийг богино хугацаанд аврах ийм боломж бүрдэх юм аа. Тэгээд энэ бол их өндөр ач холбогдолтой зүйл болсон. Тэгээд энд бас сэтгэл гаргаж хөрөнгө хүчээ одоо нийслэлийн ард түмний эрүүл мэндэд зарцуулж байгаад Болтомор Ерөөгөл хамт олонд бас их талархаж явдаг. Болтомор Ерөөгөл компани тодорхой хувь нэмэр хөрөнгө оруулалтаар түүхт хулан хатан астан буудан хөшөө дурсгалж Сүхбаатар хотын гудамж талбайд өнгө нэмэн сүндрэлжээ. Нутгийн орчин цагийн залууст урам хайрлаж бүтээн босгож яваа амьдралд нь аз жаргалыг бэлэгдсэн гэрлэх ёслолын ордон хүүхэд залуучуудын эрүүл мэндэд хөрөнгө оруулсан хөл бөмбөгийн талбайн бүтээн байгуулалтууд ч Болтомор Ерөөгөл компанийн нийгмийн хариуцлагын ажлууд юм. За мөн Сэлэнгэ аймгийн засаг даргын тамгын газрын санаачлагаар Сэлэнгэ аймгийн Сүхбаатар суманд 2015 онд баригдах байсан ёслол хүндэтгэлийн ордны барилга угсралтын ажил гүйцэтгэх 3 талтай гэрээ байдаг. Болтомор Ерөөгөл компани нь бол санхүүжүүлэгчээр оролцсон байдаг. За уг гэрээний дагуу бол санхүүгийн асуудлыг бол Болтомор Ерөөгөл компани нь бол 100% шийдсэн. Өшөө энд бол бас хөл бөмбөгийн талбай мөн адил санхүүжилттэй бол бүр олгогдсон байдаг. Газар дээр бол бүтээн байгуулалт маань тэмч таатайгаар биш байдаг. Намайг ажиллаж явах үеийн бас одоо Болтомор компани зүгээс үүд юм уу тухайн үед би бас энэ урхан удирдлага хийж байгаа үед бид хийсэн ажлаа нөх олон таниулах тал дээрээс алдаануудтай байсан. Тийм хардаг өнөөдөр харж байхад. Тэгэхээр бид нар энэ талаар бас нийт орон нутаг болоод аймаг орон нутаг болоод энэ сум орон нутгийн ард иргэдэд бас ард иргэдийг мэдээлэлээр хангаж явах, бодит үнээр хангаж явах ийм бол зайлшгүй шаардлагатай гэдэг мэдэгдэж байгаа. Тэгээд иймгүй улмаас одоо бас энэ компани юу хийгээд идэв, энэ компани нэг өмнө ямар хариуцлага өрөөд идэв гэдэг бас нийт ард иргэдээр бас мэдэхгүй байгаа учраас бас янз бүрийн сөрөг үр дагаврууд гарах магадлалууд бас байж харагддаг. Эрсдлийг сөрж эдүгэ хүрсэн 14 жилийн хугацаанд Болтомор Ерөөгөл компани 1300 гаруй ажлын байрыг тогтвортой хадгалж, орон нутагт дэд бүтцийг бүтээн цогцолгоож, ирээдүйн хойч үеийн боловсролд хөрөнгө оруулж, Монгол улсын эдийн засаг, орон нутагт үзүүлсэн бодит өгөөж нь энэ. Болтомор Ерөөгөл компани сүүлийн 10 жилд Монгол улсад төлсөн нийт татварын мөнгөөр 150 хүүхдийн ортой 164 цэцэрлэг, эсвэл 100 ортой эмнэлэг 82-ыг, дунд сургуулиар бодвол 123 ширхгийг барих боломжтой. Сүүлийн 10 жилд Болтомор Ерөөгөл компани Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг төлсөн тээврийн хөлсөөр 150 хүүхдийн 493 цэцэрлэг, эсвэл 100 ортой эмнэлэг 246-г барих боломжтой. Шилдэг татвар төлөгч топ 100 аж ахуйн нэгжид сүүлийн 7 жил тодорч татварын ерөнхий газраас олгодог хөх дэвтэр шагналыг 3 жил дараалан хүртэж, улс орныхоо эдийн засгийн хүндийг үүрэлцсэн нийгэм эдийн засгийн тогтворт хөгжлийн төлөө хувь нэмрээ оруулж яваа хамт олон юм. Монголын төр эдийн засгаа солонгоруулах хэтийн зорилттой. Гэхдээ уул уурхайн салбар нь эх 10 жилдээ ашиг орлого, хөрөнгө оруулалт, түүнийг дагсан дэвшилтэд технологиороо Монгол улсын хөгжилд тэргүүлэх салбар байх нь дамжиггүй. Тиймээс уул уурхайгаа түшсэн эдийн засгийг эергээр харж, баялаг бүтээгчтэй дэмжиж хамтдаа хөгжих учиртай.